дээр тайзан дээр гарчих л бол миний сандрал байхгүй. Танд яг тэгдэг шүү дээ. Гартлаа хэцүү байдаг. Та гутлаа харчих уу? За. Гутал одоо гоё байхгүй болохгүй шүү. 946 дугаартай оролцогч Түмэнбаяр гэдэг хүн байна. За. За ямар үзүүлбэр үзүүлнэ гэнэ? Би одоо Австрийн их хөгжмийн зохиолч Франц Шубертийн үдшийн дуу серенада. За сонсъё. Их сайхан бүтээл тоглолоо. Гайхамшигтай байлаа. Баярлалаа. За баярлалаа. Ирээдүйдээ ер нь хүн ямар байх ёстой юм бэ? Урлагийн хүн тийм үү? Тэр сайхан одоо сэдлийг бас сэрээж өгсөнд танд маш их баярлалаа гэж хэлмээр байна. Баярлалаа. Энэ тайзан дээр та саксофон барьж ирээд ийм сайхан аялгау тоглосонд маш их баярлалаа. За баярлалаа. Надад маш их сайхан байлаа. Сайхан үеийг дурсуулсан тандаа баярлалаа. Та үнэхээр аз жаргалыг надад мэдрүүлж чадлаа. Маш их баярлалаа. Тэнцсэн. Тэнцлээ. За баярлалаа. Та тэнцлээ. Ингээ та гурван тэнцсэн. Баярлалаа. Тэнцлээ гэсэн. Баярлалаа.